Самбар дээр бүгдээрээ хамтарч дүгнэнэ. Ойлгосноо? Ойлгосон. Ингэснээр та нар өөрсдөө бие даах чадвар суралцана, найзтайгаа хамтрах чадвар суралцана, дараа нь яасан? Нэг нэгнээ хүндэтгэх чадвар суралцана, дараа нь дүгнэлт аливаа юманд дүгнэлт гаргаж сурна. За яа хүүхдүүд ээ? За. За, одоо багш дасгалын самбар дээр яасан тайлбарлаад өгье хүүхдүүд ээ. За, багш нь эхлээд 6 дугаар дасгалыг ингээд дэвтэр дээр чиглэсэн байна. За, тэрийг уншъя. Тэгш үзүүлэлтийг хоёр хоёр удаа ид хэдэн нүд байгаа бодож олоод найздаа хариулна. За, ингээд хоёр хоёр хүмүүр нь бодох нь байна, тийм үү? Тэгээд доор нь ижил нэмэлтгүүний нийлбэр хэлбэрээр бичсэнийгээ үйлдвэр хэлбэрээр хийчээд хэд байгааг батална. За, энийг уншаарай. Багш нь хоёр дээр нэг нь хоёр хоёр гээд 7 хоёрыг 14 гээд хамт өгчлөө. Та нар багш зөв хийсэн үү, буруу хийсэн үү гэдгийг доор нь зураглал хийж, энэ дэвтэр дээрээ зураглал хийчээд баталжаад өөрсдөө батална. Дараа нь багшаа ингэсэн юм аа гээд надад гарч ирж тайлбарлаж өгнө. Хийснийхээ дараа. Ойлгосноо? За, дараагийн дасгал багш нь хэв баталгаа зураглаа гэдээ авсан. Дараагийн даалгавар. За, зэрэг багш. Бодлогыг бодоод багшаа хариулаарай гэж. А 8 дүүтэй дүү тус бүгдээ хоёр чихэр өгсөн бол нийт хэдэн чихэр тараасан бэ? Өгүүлбэртэй бодлогоор өгсөн юм тийм үү? За, та нар энэ өгүүлбэртэй бодлогыг бодно гэсэн. Ах хэдэн дүүтэй вэ? 8 ийм дүүтэй байх юм ах маань. Тэгээд нэг дүүдээ хоёр чихэр өгсөн гэвэл нийт хэдэн чихэр тараасныг бодно. Чадах уу? Чадна та нар. Нийлбэр хэлбэрээр бичээд өгүүлбэр барьж. За, гурав, товроо, бодлого бичээд хажуу найздаа хариулаарай. За, энэ юу гэх юм бэ? Шувуу. Хоёр баяжмал шувуу. Юун дээр суусан байх шиг вэ? Баган дээр штэ, зүгээр дээ. Баган дээр суусан байх, тийм үү? За, байшин байшин урд байдаг юм баган байдаг, тийм ээ? Хажууд мажууд байдаг. Тэр баган дээр нэг баган дээр хоёр шувуу суусан бол Гүйлдэг. Хэдэн баган вэ? Тоолоорой. 1 2 3 4 5 6 7 8 9 баган дээр нийт хэдэн шувуу суусныг та нар бодож гаргаад нийлбэр хэлбэр нийлбэрийг олоод дараа нь өгжүүр хэлбэрт бичнэ. Тэгээд батална. Ойлгомжтой юу? Ойлгомжтой. За, сүүлийн даалгавар хүүхдүүд ээ. Уншъя. Бөмбөгнүүдийг хоёр хоёроор энд хэдэн бөмбөг байгааг олж өгжүүрээр хэлбэрт бичээрэй. Чадах уу? Чадна. Чадна. Нийлбэрийг олоод өгжүүр хэлбэрт бичнэ. За, ингээд амжилт хүсье хүүхдүүд ээ. Хэн хамгийн мундаг бие дааж чадж байна, хэн найзтайгаа хамтарч чадж байна, хэн аливаад дүгнэлт хийж чадж байна. Тэр чадварыг багш нь яах нь вэ? Тэр чадвараа бусдад харуулж бялхруулж чадаж байна вэ гэдгийг харъя багш нь. За, хийгээд багшаар хянуулаарай гэсэн хянуулна, найзаараа хянуулаарай гэсэн хянуулна. Тэгээд цаашаа явж байгаа заа яа. За. За, чи өөр. Нэрээ бичихгүй шууд багшны. За, багшаа. За, хоёр хүүхэд. За, амжилт хүсье, дасгалдаа ороорой. За.. Өөрсдөө энэ ёстой зөв болж штэ. За. За. Одоо уламжлал яагаад гэсэн бэ? Гэлэн гэж намайг маш сайн. За. Аа, болчихсон байна. За, одоо энийг яа гэсэн бэ? Хэдэн дүрс байгааг нэгтгэл бичээд үзвэрийг татсан шүү дээ. Оо, яг зөв, энэ ёстой яг зөв. За, цагаан өнгөрөө байж болно шүү дээ. За, дуустал багшаа хянуулаад дараагийн дасгал руу ороорой. Дараагийн дасгал руу орцгооё. За, дараагийн дасгал руу орцгооё. За, бусдаас гадаа болохгүй тийм ээ хүүхдүүдээ. За. 1 2 3 4 5 6 чи болохоор 5. Тийм үү? За, дараагийн дасгал руу оръё. Одоо дараагийн дасгал руу. За, хийцэн хүүхдүүд нь эргүүлээд дараагийнхаа дасгал руу орж байна. Гараа өргөөд, дууссан хүүхдүүд нь гараа өргөөд цаашаа явж байна. За. За. Тэгэхээр дууссан уу? Оо, сайн. За, одоо дараагийн дугаар. Дараагийн дасгал зураглал хийгээд. За, хугацаа дуусч шүү хүүхдүүдээ. Хугацаа дуусч байна. Дуусгаарай. Дараагийн дасгалуудаа батлаад хугацаа дуусч байна. За. За, За. За. За, дараагийн руу ороорой. За, манай өөр хоёр маш хурдан шалгана. За, энийг Энэ Америкийн орны бодлого. За. Та хоёр юу зурж байгаа билээ? Хэдэн нар энд яах юм, нар ингээд ийм яах юм. Энэ дээр хоёр юу зурж байгаа юм? Тэгээд нэг нар нь хоёр. Тэгээд долоон нар хэдэн Тийм үү? 1 2 3 4 5 6 одоо нэг нар 7 7 2 13 гэдгийг баталж шээ. За. За, дуусч байна хүүхдүүдээ. За, дуусч байна, маш сайн байна. За. За, дараагийн руу гараа. За, дараагийн руу гараа багш та. За, дууссан хүүхдүүд нь цаашаа явж багшаа үхээгүй явж. Багш нь очоод үзэж байна. Зөв байна. Цаашаа. Одоо цаашаа яваа. Дараагийн зурагтыг найздаа хянуулах байгаа тийм үү? За, найздаа хянуулаарай. За, чи юугаар нүдээр нь явсан тий? 1 2 үзье. Зөв байна. За. За. За, энийг хийгээд одоо найзтай тийм ээ. Хоорондоо та хоёр хоорондоо. За, дууссан уу хүүхдүүд ээ? Номер 9 дээр явж байна уу? За. За, номер 10 дуусгаад. Бүгдийг дууссан уу? Яасан сайн. За. Өө, ёстой муу шүү дээ. За. За, яасан. За, яасан. Зурагтаа зурсан уу? Энэ ингэж хоёр, ийм юм хоёр ийм хоёр иштэй. Тийм ийм эсвэл хоёр ийм. Тэгвэл ийм долоон юм хийв. Тийм одоо тэр За. За, бөмбөгнүүд рүү орсон хүмүүс гараа өргөдөө, бөмбөгөө хийж байгаа хүмүүс гараа өргөдөө. Бөмбөг дуусч байна. За. Би номер 9 болчихлоо. За, сайн байна. Номер 9 найздаа хариулна. За, хэдэн шувуу маш хурдан олоод нэг бичээд. За, за, за. Сайн байна. Зөв байна. Яг зөв. Оо, найзтай хариулна. Энэ хоёр хоорондоо юу гэж тэгэхээр зөв. Тийм үү? Энэ зөв. Энэ дээр зөв. За, дууссан уу? За, эхний хүн дууслаа. Маш сайн байна. Хоёр дахь хүн дууслаа. За. За, тэр дуслаа. За, За, маш сайн хүүхдүүд ээ шүү дээ, хүүхдүүд ээ. Болсон уу? Дууссан тийм ээ? За, дууссан. Хэн дууссан бэ? За.